Улс бүр өөрийн онцлогт тааруулж стандартаа баталдаг. Тухайлбал манай улсад 6000 орчим стандарттай бол Австрали улс мөн тооны стандарттай. Хүний хөгжлийн индексээр 189 орноос Монгол улс 96-ад, Австрали улс 5-дугаарт орж байна. Стандартын тооноос хамаарч улсын хөгжил хамаардгүй гэдгийг тоон үзүүлэлтээс харж болох юм. Эсвэргээрээ стандартаа хэрэгжүүлдэг мөрддөг Норвег, Швейцар, Австрали зэрэг улс орнууд хүний хөгжлийн индексээр хэрэгжүүлж байна. Стандартаа мөрдөхөд бол мэдээж одоо олон нийтийн ойлголт оролцоог нэмэгдүүлэх шаардлагатай байна. Иргэд өөрсдийнхөө эрхийг хамгаалахын тулд хэрэглэгчийнхээ үүднээс эрхээ хамгаалахын тулд стандартаа мэддэг байх хэрэгтэй. Стандартыг мэдүүлдэг тийм боломжийг олох хэрэгтэй байна. Одоо дэлгүүр хошоо бараа бүтээгдэхүүний чанар стандарт ямар байна гэхээр үнэхээр одоо асуудлууд байж сая эмийн асуудал ярьлаа тийм. Эмнэлэгт очиод эвддэг эрүүл мэндийн салбарын үйлчлэгэнүүд ямар төвшөнд байгаа вэ? Хувийн эмнэлгүүд нь ямар төвшөнд байна? Улсынх нь ямар төвшөнд байна? Хоорондоо ямар ялгаатай байна? Ядаж ч хүн хөвтгөд хувц хунар одоо тэр халаад нүмергөөс нь эхлээд ямар стандарт баримтлах юм гэдэг тийм. Зарим нь шатлалаа ичдэг, зарим нь одоо бие асрах боломжгүй өөртөө анхаарал хандуулах чадамжгүй хүнд өвчтөө асгаанд байгаа хүмүүсийг хүртэл ямар хувцсал одоо эмнэлгийн орчинд эмчилэх юм. Хүний өвчтний өөрийнх нь одоо орон зай гэж би нэр хүнд гэж би. Гэт энэ бүхэл стандартчлах зөвшөлтөө. Гэт ингээд одоо маш олон асуудлууд байна. Стандарт одоо бид нэр олон газар ярьж шүү дээ. Жишээ нь барилга дээр стандарт барайгүйгээс болоод нэг өдөр бүхэл бүтэн барилга шатж байна. Стандарт барайгүйгээс болоод стандарт байгаа боловч мөрдөөгүйгээс болоод мөрдж байгаа стандартны шаардлага хангагаагүйгээс болоод эсвэл стандартаа эзэмжүүлээгүйгээс болоод нөгөө нохоонд хазуурсан иргэнд галзуугийн вакцины орон зүрэгийн вакцины хийждэг чинь эн чинь дээрөө бидний стандарт хэрэгтэй хилээд байгаа. Гэх мэтээр ингээд маш олон асуудал байгаа учраас одоо бүгдээрээ стандарттай эрхэмлэлээ бүх нийтийн үйл хэрэг болгоё. Стандарт өөрөө хөгжлийн хэмжүүр, аюулгүй байдлын шалгуур учраас бие биентэйгээ стандарт хэлээр ярья. Тэгээ стандарт гэж. Батлагдсан стандарт бодит байдлаар хэрэгжихгүй байгаагаас иргэдээс гомдол мэдээлэл ихэрдэг. Эцсийн үндэ иргэд хохирч нь байдаг учраас салбар бүрт хэрэгжих шаардлагатай стандарт олон нийтийн хяналт чухал байгаа юм. Тухайлбал хамгийн их гомдол мэдээлэл эрүүл мэнд болон барилгын салбартай холбоотой байдаг. Хамгийн их стандарттай хэдий ч хэрэгжилт хангалтгүй байгаагаас эцсийн үр дүнд иргэд хохирч ирэх нь зөрчигцөр байна.